Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс 2024 оны онцлог ажил. 2024 онд 1286 гомдол мэдээлэл хүлээн авч шийдвэрлэлээ. Нийт гомдлын шударга шүүхээр шүүлгэх эрх зөрчигдсөн гэх гомдол 33.4%, халдашгүй чөлөөтэй байх эрх зөрчигдсөн гэх гомдол 16%, хөдөлмөрлөх эрх зөрчигдсөн гэх гомдол 15%-ийг эзэлж байна. Хүний эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах зорилгоор 122 удаагийн хяналт шалгалт зохион байгууллаа. Нийт хяналт шалгалтын 32%-ийг халдашгүй чөлөөтэй байх эрх, 30%-ийг хүүхдийн сурч боловсрох эрх, 22%-ийг хөдөлмөрлөх эрхийн асуудал эзэлж байна. Хүний эрх хамгаалагчийн эрх зөрчигдсөн эсэх талаар дүгнэлт гаргах чиг үүрэг бүхий орон тооны бус хүний эрх хамгаалагчийн хороо хүний эрх хамгаалагчийн эрх зөрчигдсөн талаар хүлээн авсан гомдлын хүрээнд 7 дүгнэлт гаргалаа. Монгол Улсын цахим хөгжлийн бодлогын хэрэгжилтийг үнэлэх зорилгоор 11 сэдвийн асуудлын хүрээнд хүний эрх ба технологи олон нийтийн хяналт шалгалтыг үндэсний хэмжээнд зохион байгуулж байна. Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс 2024 оны онцлог ажил.